Баатар тэмцлийн догшин. Den här filmen handlar om oss. Den handlar om hur vi tillsammans kan hjälpa barn med funktionsnedsättningar i Mongoliet att få tillgång till den skola som vi alla har rätt till. Mongoliet. Mellan Kina och Ryssland med Sibirien i norr och Gobiöknen i söder. Mongoliet är 3 gånger så stort som Sverige men har bara 3 miljoner invånare. Det här är världens mest glesbefolkade land med i genomsnitt 2 personer per kvadratkilometer. 1/3 av befolkningen är nomader och livnär sig på sina boskap. Får, getter, jakar och inte minst hästar. I huvudstaden Ulan Bator bor ungefär 1 miljon människor. De allra flesta bor i så kallade GER-områden. Eftersom det är svårt att få arbete ut i landet söker sig många till storstäderna och GER-områdena blir större och större. Trots att Mongoliet kallas den blå himlens land med 200 soldagar per år och nästan 30 grader sommarvärme är vintrarna bistra och kalla med ner till minus 50 grader. Kylan är ett stort problem. Med fruset vatten och toaletter utomhus är det svårt att sköta hygienen. Det blir oerhört svårt att ge barn med funktionsnedsättningar de resurser som krävs för att de ska få gå i skolan. За Монголд ойролцоогоор 32 мянган хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд байгаа. Тэгээд энэ эдгээр хөгжлийн бэрхшээлтүүдэд тулгарч байгаа одоо хамгийн гол асуудал бол боловсролд, сургуульд одоо хамрагдаж чаддгүй. Энэ бол одоо хамгийн тулгамдж байгаа асуудал юм байнамаа. Тэгээд эдгээрээс тал хүрхгүй хувь нь өнөөдөр сургуульд сурч байгаа. Тэгээд хэдийгээр манад одоо тусгай сургуулиуд байдаг ч гэсэн хүүхдүүд одоо энгийн сургууль бусад хүүхдүүдтэйгээ хамт одоо сурах энэ нөхцөл байдал нь одоо их хүнд бага байдаг. Миний хүү цас 2 18 настай. Айлын хамгийн бага хүү. Одоо төрөлхийн тийм хөгжлийн бэрхшээлтэй ураг дотроо цус харвсан гэж эмчнэр үздэг. Ураг дотроо цус харвсан гэсэн онштой гар эмнэлгээрээ олон жил явсан. Тэгээд их эмчилгээ хийлгсэн. Идэх тийм болцоо байхгүй гэж ярьдаг юм байна лээ. Эмчнэр идэх магадлал бол байхгүй гэж ярьдаг юм байна лээ. Малын ажиллагаа сайн хийж ядна. Мал чирнэлээ. Ингээд та манай Монголд бол одоо монголчууд сурч боловсрох бүрэн эрхтэй гэдэг боловч миний хүү шиг одоо иймэрхүү хөгжлийн бэрхшээлтэй иймэрхүү хүүхдүүдэд одоо тэр сурах тийм нөхцөл бол дутуу байдаг. Манай хөдөөгийн нөхцөлд бол дутуу байдаг. Жишээлх юм бол миний хүү чинь одоо дуу чимээн дээрээс маш муу. Миний хүү багш нар ирээд хичээл заавал одоо хамгийн түрүүн юу сурмаар байна? Сурвал бичиг үсэг сурнаа. Та бичин. Би өөрөө бол одоо ингийн багш хүн. Багш мэргэжилтэй. Манай нөхөр бол болохоор дулааны инженер мэргэжилтэй. Тэгэд бид хоёр хүүгийнхээ ирэхээр л хүүгээ одоо 50 ийм дуу чимээ багтаа газар л байлгий гэж бодож хүүгийнхээ ирэхээр өдөө гарч малчин болсон. Хүүхэд тэр тусмаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд боловсрал эзэмших юм боломжгүй байгаад одоо сэтгэл их дундуур. Över
Över hela världen kämpar Unicef i regeringskorridorer, slumområden, flyktingläger och avlägsna byar för att varenda unge ska få sin barndom. Vi skapar en bättre värld för alla barn. Unicef är världens ledande barnrättsorganisation och vårt arbete finansieras helt av frivilliga bidrag. Vi kämpar i över 190 länder för att vuxna ska ta barns rättigheter på allvar och följa barnkonventionen. Genom att engagera er i Operation Dagsverke kommer ni att bidra till att barn med funktionsnedsättningar i Mongoliet får gå i skolan, eftersom det är precis det alla barn har rätt till. Under Operation Dagsverke lyfter sig tusentals elever i Sverige från sin skolbänk för att samla in så mycket pengar de bara kan. Just för att andra barn runt om i världen ska få möjlighet till utbildning. Bara fantasin sätter gränser. Man kan tvätta fönster, kratta löv, skramla med bussa, anordna klubb eller loppis. Eller varför inte underhålla. Tillsammans ser vi till att fler barn får gå i skolan. Med 2016 års insamling till Mongoliet kommer vi bland annat kunna se till att man kan söka reda på de barn som behöver hjälp och få dem till skolan överhuvudtaget. Dessutom kan vi bidra med skolböcker och hjälpmedel och exempelvis teckenspråkslärare. Бидний одоо хийж байгаа үйл ажиллагааг цаашид тасралтгүй үргэлжлүүлж илүү олон хүүхдүүдийг одоо бусад хүүхдүүдтэй энгийн сургуульд хамруулах чиглэлд одоо хувь нэмэр оруулахын тулд нэгдсэн үндэсний байгууллага за тэгээд тэрэн дундаа одоо Шведэд байгаа оюутнуудын Operation Dagsverke зэрэг компанид ажлуудын одоо санхүүжилт одоо бидэнд илүү их одоо чухал байгаа цаашдаа. Unicef i Mongoliet har redan påbörjat en satsning för att fler barn med funktionsnedsättning ska inkluderas i skolan. Munksjö är 14 år och en av dem som äntligen kan ta del av utbildning. Дасгал хийх бас гоё тоглож найрхах дуртай. Тэгээд хамгийн гол нь хичээлийн хамгийн гол нь дуртай. Дүү манайх шууд зүгээр ингээд зурагтай ном хараад ингээд юу дүүл явдлыг нь хараад зүгээр ингээд ярьдаг байсан. Тэгээд одоо болохоор юу үсгэлээд ч болов ингээд уушч чаддаг болсон. Хэдий хүнд ч гэсэн хэцүү байгаа ч гэсэн үсгэлээд бол уушч чаддаг болсон. Энэ нь бол маш их том алах юм аа. Тэгээд цаашдаа бол өөрийгөө улам бүр хичээгээд ном болол уушч явах болно гэдэг. Мөнгөшрийг анх ярихад бол одоо өөрөө нөгөө юу тэрэгцэрдэг хүмүүс бусдаасаа жоохон имээдэг, хүнтэй нэг ярьдгүү, ойр дотныхоо тийм хүүхэд байсан. Манад одоо энэ сургуультанд яваад гэрээр багш нь явснаас хойш бас нэг өөрчлөлт гарсан. Энэ нэг бол танхимд эрэхтэй англи нөхдийнхээ дунд бие зүв авч явдаг, боловсон ярьдаг, өөрийнхөө бодол санаагаа чөлөөтэй илэрхийлдэг ийм болсон. Сургуульд явахгүй бол би гэхдээ юу ч хийхгүй байна гэдэгт би итгэлтэй байна. Юу ч хийхгүй ангаагаад боловсролгүй үлдэхийг би хүсэхгүй байна. Надад түүний ингээд юу гэгээлэг ингээд ирээдүйдээ ингээд юу мөрөөдөж амьдарч байгаа дэлгүүрт таалагдж байгаа. Жүжигчин гэхдээ жүжигчин хүн чинь их өөрөөс нь их юм шаарддаг болохоор энэ сургуультаас энэ сургуульд сурахгүй бол тэ бүх юм нь сурчаал ажилд том болоод орох санаатай байгаа л та.